солонгой даргаыг дэмжиж байгаа цэц дээр үндсэн хуулийн цэцэд очиж үнэхээр бас манлайлал нь болно хаа гэж итгэж найдаж байгаа. Төрөүний төрөвч тав гишүүний хэлсэн зүйлийг бас нэг давтаж хэлэх хэрэгтэй байна. Солонгой даргаыг бол сайн мэдэн засгийн газрын хэрэг эрхлэх газрын одоо гол энэ хууль эрхцэн асуудлын яг зөв буруугийн бас хэлж мэддэг шийдвэр зоригтой гаргадаг. Хууль бус ямар нэгэн зүйл бол бас хөдөлж өгдөг. Үй үйн засгийн газарт бас их хэцүү байсан хүн нэх гэж би бас боддог л тоо. Тийм учраас энэ хүн одоо ингээд дэвшиж яваад оронд нь засгийн газар маань бас хариуцлагатай хуулиа сайн мэддэг хүнээ авч томилосоо гэж бодож байна. Одоо солонгой дарга байхгүй болохоор ингээд хууль зөрчсөн олон юм их орж ирхвээ гэсэн юм л болгоомжтой байна. Энэ хүнийг одоо цэцэд явж байгаад бол бид нар бүгдээрээ дэмжиж байгаа. Тэгвэл засгийн газрын хэрэг эхлэх газар одоо солонгой даргын дайны хуулиа мэддэг хариуцлагатай ажилтай ханддаг зөвхөн нэг улс төрийн шийдвэрээр гэдэг юм уу хөдлөөд өгдөг биш. Тэм хүнээ олж бас тавиасаа гэсэн ийм зүйл хэлэх гэсэн юм аа. За солонгой дарга дамжилт хүсье. Содолик гүшүүн үг